Усан цэнгэл суманд шилэн зууд болж байна. За үүнээс шалтгаалan мал тижээлээр л үл залгаж байгаа юм. Хэрвээ өвс тижээл тасрах юм шууд хорогдол өсгөр байгаа юм. Өнөөдрийн мэдээгээр тоологдсон нийт малын 9 орчим хувь нь хорогдож байна. Энэ бол зөвхөн эхлэл. Хавар урт болно гэж малчид ханширч бас санаа зовнож байна. Тосон Цэнгэл сумын хэмжээнд өнгөрсөн оны дүнгээр 130-30 гаруй мянган толгой мал бүртгэгдсэн. Гэтэл оны сүүлд гарсан энэ мэдээ зодын улмаас эрс буурч 13 мянган гаруй мал бэлчээр хашаа ороондоо хорогдчихэ. Дүрсэнд мал хорогдоогүй мэт харагдана. Гэтэл нэл малчид буянт малаа гэрээ тойруулж өрчгөөд хараа сууж чадахгүй гууж авч алган даваачаад овоолсон байдалтай байна. Бодит байдал ийм хатуу байна. Гэтэл манай нутгийн олон одоо цөмөрөө малаа цөөлөл 50% нь нялгаанд бэлтгсэн. Тэгсвэл хүндэр их байгаа. Манай энд одоо ингэ байгаа цөөхөн малаа та тижээгээд одоо тэгэл мач хүнд хүч өрхөхөө байчаал байна одоо. Одоо тэг хавар ягаачгүй манай тосонгийн хавар бол 4 сар гаргаж ийш хавар болдог. 11 сараас ахуулаад ингээд цас орсон. Бид нэр одоо байдаг шатлаараа тижээл авсан. Тэгээд одоо бол өнгөв сором хоргодол ихтэй болж байна. Одоо хавар болох их зууж байна. Мал бол бүнхийн зогсоол тижээж байна. Үүс чи 21,000, 22,000 гүрчээд арай гайгүй 21,000-аар нэг. Манай үйлчлэгчийн 3 залууны хэлч нэг 100 гаруй, 200 гаруй бодлоо авчирсан. Тижээлгүүл бол ер нь дарахгүй дээ. Одоо сумаас болон улсаас өгч байгаа өвс тижээлийг хашаа ороондоо хүргэх нь тулгымцаа асуудал болчиход байна. Одоогийн байдлаар 450 гаруй км зэр талбуугаар зам татсан. Энэ ажил цаашдаа ч үргэлжилнэ. Ахин 2,800 км хэсэгт өвлжөнөөсөө гараагүй айлуудад зам татах чиглэлтэй байна. 196 сая төгрөгийн одоо юу хэвэг тижээл өвсийг одоо 50% хямдралтаар 3 үйлчлэлтэйгээр одоо тараасан байгаа. 36 өрхийн 87 малчид одоо бас отор нүдл хийж явна. Одооний байдлаар малчид бас өвс тижээлийн хомсдол ихсэж одоо 80% нь одоо дуусч гин гэсэн юутай мэдээлэл ирсэн байгаа. Мал хувийн өмч гэхдээ төрийн хамгаалтад байна гэсэн залттай. Тиймээс энэ мэд хүндэрсэн газруудын мэдээний сэтгэл санаа амжиргааг дэмжих үүднээс хандивын аян өрнөж байна. Үүнд нэгдхийг ажлын хэсгийн гишүүд уриалсан юм аа. Зөвхөн Захуу аймгийн хэмжээнд тарахад сүүлийн 7 хоног цас орсноро 2,500-аад хүн төрийн үйлчлэгээ авах нь бүр тасраад 200-аад хүүхэд өнөөдөр хичээлдээ очиж чадахгүй зам хаагдсан ийм нөхцөлтэй байдалд байна. Тэгээ өнөөдөр бас Монголын үндэсний радио телевизээр хандивын аяныг уриалах гэж байгаа юм байна. Тийм ч сайхан сэтгэлтэй монголчууд минь ээ та бүхэн маань хүүхэд, эмэгтэйчүүд, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ахмад наснуудад хандсан хандивын ийм одоо тусламж дэмжлэг үзүүлээч ээ гэж уриалж байна. Одоо 10 орчим хувьд хүрт байгаа малын хоргодлын хэмжээ дөнгөж эхлэл. Хамгийн үргэлжилсэн өвөл хатуу хавар Завхан аймгийн Тосон Цэнгэл суманд үргэлжилж байна. Тиймээс ихний сүлд сухуйж төл 9 минд бойжох хүртэл Тосон Цэнгэл суманд онцгой анхаарах хэрэгтэй байгаа юм аа.